За сайн байцгаана уу? Би Дорнот аймгийн Хан улс сургуулийн одоо бага ангийн багш Чулуун гүлгийн сувдаа байна. За би 1993 оноос эхлэн одоо тус сургуульда 32 дахь жилдээ ажиллаж байна. За ажиллах хугацаанд 1-р ангийг одоо 6 удаа даан авч бол төгсгсөн. За одоо 4-р ангийг бол хариуцж байна. За хүүхэд нэг бүрийг өөртөө ихтэй, өөрийгөө илэрхийлэх чадвартай тусч одоо бие даан одоо ажиллах чадвар дадал суулгасан зөв хүн болгон төлөвшүүлэхийг бол зорж ажилладаг. За энэ хүрээндээ бол одоо хөгжүүлэх цагаар хүүхдүүдийнхээ одоо авиас сонирхлыг нээн илрүүлж одоо хоцрогдолгүй сургаж байна. Сургалтын таатай орчин бүрдүүлэхийн тулд математикийн кабинетыг сүүлийн 8 жил хариуцсан ажиллаж байна. Хэрэглэгдэхүүний хүртээмжийг нэмэгдүүлэх замаар хүүхдийг хөгжүүлэх нээлтгэлээ. Хүүхдийн хөгжлийг дэмжсэн багшлах арга зүй сэдэвт онол практикийн 5 дугаар баг хуралд хэлэлцүүлсэн. Боловсролын газрын баг боловсролын даалгаврын сангийн нэмэгдгэлд монгол хэл, математик, хүн байгаль хичээлээр даалгаврын сан боловсруулан оруулсан. Сайн хичээл үйл ажиллагаа бүс аймгийн зөвлөгөөнд хүн ба байгалийн хичээлийг зааж шалгаран улсын зөвлөгөөнд 3 дугаар ангийн дэлхийд хэдэн далай хаана хаана байдаг вэ ээлжит хичээлийг зааж хэлэлцүүлэн багшийн портал сайтад байршуулсан. Алхам бүр урам арга зүй технологи, бага ангийн багш сэтгүүл, багшийн хөгжил сэтгүүл нийтлүүлэн олонний хүртээл болгосон. 2022 онд мэдлээ цэгийн цахим хичээлийн санд 1-р ангийн МСРХВ үсгийн баттгал хичээлийг бэлтгэн байршуулсан. 2021, 2023, 2024 онуудад аймгийн нэг хичээлийн хөтөлбөрийн уралдаанд оролцож монгол хэл хичээлээр 3 дугаар байр, 5 3 дугаар ангийн математикийн хичээлээр тус тус 1-р байрт шалгарсан. Сурагчдыг зайнаас суралцах хугацаанд цахим програмуудыг ашиглан 75 цахим хичээлийг боловсруулан сургалтаа зохион явуулснаар ангийг хоцрогдолгүй сургахад дэмжлэг өгсөн. Үүний үр дүнд зайны сургалтын шилдэг багшаар шалгарсан. Сурагчдынхаа хүсэл сонирхолд тулгуурлан бяцхан эмч эко клуб зөвлөгч шонхор бүлгийг чиглүүлэн удирдах, байгальтай зөв харилцах, өөрийгөө илэрхийлэх чадварт чиглүүлэн ажиллаж байна. Боловсролын газрын хөндлөнгийн үнэлгээгээр тогтмол 85%-аас дээш үнэлгээтэй дүгнэгдэж, хүүхэд бүрийг хоцрогдолгүй сургаж байна. Даасан ангийн сургуулийн шилдэг анги, стандарт хангасан анги, урлагийн наадмын шилдэг анги, номын анд, сайхан бичгтэн ангиар удаа дараа тэргүүлсэн амжилтыг үзүүлсэн. Математик сонин Кенгуру олимпиадад жил бүр 8-аас дээш суралцагчийг оролцуулж алт мөнгөн медалийн эздээр шалгарч байна. Уулт сав нутгийн онлайн олимпиадад хамгийн олон сурагч хамруулсан багшаар шалгарсан. Эцэг эхийг тогтмол 4 багаар зохион байгуулан ажиллаж олон уралдаан тэмцээнд амжилт үзүүлсэн. Жишээ нь урлагийн үзлэгээр 2 дугаар байр, сургуулийн олон төрөлтийн тэмцээнд 2 дугаар байрыг эзэлсэн гэх мэт олон амжилтуудыг гаргасан байна. 2010 оноос эхлэн заа харгын нэглийн ахлагчаар ажиллаж багш нартайгаа хамтран суралцсаар байна. Монголын улаан загалмай нийгэмлэгт багш болон сурагчид элсэж хүмүүнлэгийн үйлсэд нэгдэж ангийн зорилтод бүлгийн хүүхдэд тусалж дэмжих үйл ажиллагааг эцэг эхтэйгээ хамтран тогтмол зохион байгуулдаг. Зөвлөх багшийн манлайлал үйл ажиллагааны хүрээнд бага ангийн багш нарт болон бүсийн хэмжээнд хүүхдийг хөгжүүлэх арга зүй, ангитай ажиллах арга зүй, асуудал шийдвэрлэх арга зүй, 5 хором 5 шагай арга зүйг түгээн дэлгэрүүлсэн. Тоглонгоо суралцын төслийн арифметик үйлдэлийн дугуйлан хичээллүүлж тоглоомын 5 арга зүйг padlet.com-д байршуулан түгээсэн. Ажиллах хугацаанд эзэмшсэн арга туршлагаа одоо бусдад түгээж одоо багаар хамтран ажиллаж хүүхэд нэг бүрийг одоо хоцрогдолгүй сургах юм үйлстэй ажилласаар байх болно.